Манай улс тал дүүрэн бэлчих таван хошуу мал, тариа буудай халиурсан өргөн удам нутагтай. Эрт цагаас уламжлалт аргаар мал маллаж ашиг шимийн хүртсээр ирсэн. Харин байгаль цаг үрийн өөрчлөлт болон малын тоо толгоон өсөлт нэмэгдснээр бэлчээрийн даац хэтэрч, нийт бэлчээрийн талбайн 60 орчим хувь нь дороочжээ. Малын тоо толгоон хэт өсөлт болон бэлчээрийн даац хэтрэх нь малын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг. Тиймээс Мерсикор Монгол олон улсын байгууллагаас гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжлэх ухааны аргыг ашиглах нь төслийн 3 дахь шатыг эхлүүлж, Баян Улгий, Увс, Ховд, Хинти, Сүхбаатар аймагуудад хэрэгжүүлж байна. За, манай сан бол нийтдээ 276.2 мянган газар нутагтай. За, үүнээс бол 260.2 нь бол бэлчээр байдаг. За, малын бэлчээр бол ерөнхийдөө малын тоо толтой бол одоо 200 гар мянга болсон. Тэгээ бэлчээрийн даац бол одоо 2-3 дахин хэтэрсэн. Ер нь бол бэлчээрийн даац хэтэрсэн малын тоо толгоо олон болсонтой холбоотой бол иргэд хооронд бэлчээрийн маргааны асуудал бол маш их байсан. 2018 онд бол бид нийтээр дагаж мөрдөх журам гэдэг нэмийг бол одоо иргэд одоо баг сумаараа одоо хилцэж хагаад баталсан. За, энэ нь бол одоо энэ бэлчээрийн чиглэлээр малчин өөрөө ямар үр хүлээх юм, бүлэг ямар үр хүлээх юм, дээрээс нь багийн цэг дарга ямар үр хүлээх юм, ямар тохиолдолд сумын цэг дарга шийдвэрлэх юм бэ гэдгийг бол бид нэр бүгдээрээ хилцээж журамлж өгсөн. За, дээрээс нь бол одоо Мерсикор төсөл, за, Хинти аймгийн одоо хүнс үдэ аж ахуйн газар, за, цагуур орчны шинжилгээний газар, барилга хот байгуулалтын газартай хамтраад одоо Мерсикор төслийн дэмжлэгээр бид нэр бэлчээр менежментийн дунд хугацааны төлөвлөгөөтэй болсон. За, энэ төлөвлөгөө маань бол одоо 3 одоо багц зорилгын хүрээнд одоо 23 зорилтыг төвшүүлсэн ийм одоо төлөвлөгөөтэй болсон. За, энэ төлөвлөгөөг бол бид малчит эрхтэрээ хилцүүлсэн. За, энэ одоо төлөвлөгөө бас их сайн төлөвлөгөө болсны гол үр дүн нь бол малчтайгаа одоо удаа дараалан сургалт хилцүүлэг судалгаа хийж ээж энэ төлөвлөгөөг бид боловсруулсан. За, тэгээ одоо сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа баталгаажуулж юм бодлогын бичиг баримттай болсон. За, энэ төлөвлөгөөний хэрэгжүүлэх бол ажлын хэсэг гарсан байдаг. За, энэ ажлын хэсэг маань бол 2020 оны 5 сараас эхлээд 3 сарын хугацаатайгаар бол зөвхөн одоо бэлчээрийн чиглэлээр малчтын бүлэг рүүгээ чиглэсэн болцдуралдааныг бол зарлаад ажиллаж байна. За, энд болцдуралдаа маань болохоор ерөнхийдөө бол энэ төлөвлөгөөгөө хэрхэн сайн хэрэгжүүлэх үү, үр дүнгийн гаргах, за, мөн одоо хамтын үйл ажиллагааг нэгтгэжүүлэх ийм зорилготойгоор 13 залттайгаар явж байгаа. Энд маань бол ерөнхийдөө бол малчт маань өөрсдөө хамтаараа нэгдээд хашаа хороогоо дулаалах, худаг ус болгоё ихийг хашах, эргүүл тойруулыг хийх, одоо цөхөн бэлчээрийн хамгаалагч чиглэлээр ой хорийн төмрөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг хийх, бага хэрэгсэлтэй болох тухайн бэлчээр нутгаа өнжөөх, сэлгэх асуудлыг бол төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлэх, бушуурлгүйгээр үлжээ хаварч байгааны шинэ бууц гарах асуудлууд бол хориг тавьсан нь бол энэ болцдуралтаа маань нэлээд өндөр шалгуур үзүүлэлттэй, бас гарах үр дүн өндөртэй ийм залтуудыг бол оруулж өгч чадсан байна гэж бол ажлын хэсэг дүгнэж байгаа. За, мөн одоо бас энэ бэлчээр менежментийн төлөвлөгөө одоо хэрэгжүүлэхэд хамгийн гол зүйл нь бол бас энэ иргэдийн бүлгийн системд оруулах. За, энэ бол одоо бас манай Хинти аймагт хэрэгжиж байгаа арвт төсөлтэй бол бас холбоотой. Тэгээ бүх одоо иргэд болчтой бүлгийн систем бэлчээр ус ойролцоогоор нь бол 12-оос одоо 17 өрхийг одоо нэг бүлэг болгож бүлгийн системд оруулснаар бол энэ нэгдүгээрт одоо хамтарч бэлчээрээ эзэмших, үр ашигтай одоо бэлчээрээ сайжруулах, хамгаалах, за, зохистой хэрэглэх, сэлгэх, өнжөөх энэ ажлаа бол хамтын хүчээр шийддэг, хамтдаа хэлэлцдэг. За, дээрэс нь бол одоо бас хөдөлмөрөө хоршдог, за, хамт олон болдог ийм одоо энэ одоо бэлчээр менежментийн дунд хугацааны төлөвлөгөө манай сумд амжилттай хэрэгжиж байгаа нь бол энэ бүлгийн системд орсонтой бас их холбоотой. Малчид өөрсдөө тулгарч байгаа асуудлыг хамгийн сайн мэдж байгаа учраас хэрхэн шийдэх арга замаач төвөггүй олчихно. Бэлчээрийг сайжруулахын тулд хаашаа сэлгэж нүүдэллэх, хаана худаг гаргах, цаашид юу хийх зэргээр бүлгэрийн хуралдаж ярилцсанаар малчин бүрийн оролцоог нэмэгдүүлсэн үр дүнтэй ажил олныг хийжээ. Манай мөн хөргөл малчны бүлэг бол нийтдээ 16 өрхтэй. Бидний хувьд бол мал аж ахуй гол амжиргаа болох гол үндэс нь бол одоо бэлчээрийн мал аж ахуй байдаг. Тэгээ бэлчээрийн мал аж ахуй байдаг учраас бид малчин бидний хувьд бол хамгийн түрүүний тулгунтсан асуудал бол сүүлийн үед бол бэлчээрийн доройтл гэдэг юм бол гарч ирсэн. Тэгээ энэ бэлчээр менежментийн
тодорхой сургалт юм манай болчтой өөртөө суралцаад за одоо бид бүхэн ер нь ерөөсөө ингэж хоорондоо яриад бэлчээрээ ойр ойрхон дотроо ингэж хот ойр орчныхоо хотгийг сэргээгээд зохиосны бэлчээрээ дотор доороо ингэж өрнө хамгаалахын зөв юм байна гэд. Тэгээд дор өрнөө сайхан ярьцгаагаад ойр орчноо бас хаваржаанаас хүн дээрөө ус муснаас хотгаа сэргээцсэн чинь бэлчээрээ жоохон хоор хооронд нь сэлгээд одоо тэрнээс хойш бид өхөн бэлчээр л одоо сайхан дээрцээ. Малчин өрхийн энэ бүлийн үйл ажиллагаанд бол бас малчин өрхийн эмгтээчүүд бид нар бол бас өөрсдийн тодорхой хувийн нэмрээ оруулж ажиллахыг үл эрмэлздэг. Энэ үйл ажиллагааны хүрээнд бол бид нар одоо сүү цагаан эдэг хамтаараа эмгтээчүүд боловсруулах. Тэр хамт боловсруулсан сүү цагаан эдэг борлуулж одоо тэр борлуулсан мөнгө юугаа бол одоо бас эргээд хуримтлын сандаа хуримтлуулж тэр хуримтлын сангаа эргүүлээд бас бэлчээрийн чиглэлээр үйл ажиллагаагаа нөхөн сэргээхэд бол бас зарцуулж ажиллахыг хичээдэг. За энэ болгийг манай үлгийнхэн хамтаараа ярьж байгаад хашаа эхлээд хашаатай байсан гадна талаар төмөр хашаатай байсан. Бас мал ондор хэрэггүй төмөр хашаанд бас би хага орж байгаа бас арай нэг амхан юм тохирм жумуутай. Тэгээ бид бас ярьж байгаад сургаагаа хашаагаар жоохон томсгоё гэдэг. Тэгээд энийг 6 сард өднөөс сургаагаа татчирч яваад томсгоод тэгээд дотор нь хэдэн мод тарьчихад байгаа. Одоо гадна талаар нь жоохон томсгоод моддоо арай өргөжүүлээд тарья гэсэн тийм бодолтой байгаа. Бэлчээр менежментийн дунд хугацааны төлөвлөгөөний дотор барсан орсон гол нэг зүйл нь болохоор бэлчээр усаа сэлгэх. За энэ сэлгэх бол яг амьдрал дээр бол бас яг бүлгэрээ хамтраад шийдэх бол бас их боломжгүй. Ягаад гэвэл одоо бэлчээрийн таац хэтэрсэн, мал олон болцсон, одоо юу гэдгийг мал бэлчээрлэхгүй тийм эзгүй зэлүүд гэдэг юм уу бэлчээр маш ховор болцсон. А гэхдээ бүлгэрээ ярилцаад магадгүй одоо нутгалдгүй зах хязгаар тий сумынхаа зах руу хүн нутгалдгүй газар луга сэлгэж нөөх. А дээрэс нь тэр ягаад тийшээ нүдгөөсөн байх хэрэг нэг ус худаг ус дутагдталтай тэгэхээр бэлчээрээ усжуулах энэ тал дээр бол нэлээ олон санаачлагууд нааш та үр дүнгууд гарч байгаа. За ажлын хэсэг манд 13 шалгуур үзүүлэлтийнхээ дагуу бол бүх шалгуур үзүүлэлтийг оноочлуулад одоо нийт нэг бүлэг хэсэг манд 100 оноо цуглуулахар тавьж өгсөн. Энэ бэлчээр менежментийн дунд хугацааг төлөвлөгөө хэрэгжүүлэх ажлын хэсэг манд бол одоо энэ болц дуралдаан зарласнаас хойш явцын дунд одоо сургал сурчилгаа хийх бүлгийн дарга нартай бол байн харилцаа холбоог тогтоох мөн явцын дунд очиж мониторинг хийх энэ асуудал дээр бол онцгойлон анхаарч ажиллаж байгаа. Одоогийн байдлаар харахад бол бүлгүүд маань бол маш сайн өтөвтэйгээр одоо үйл ажиллагаа хийж байна. За манай Баялаг Ундраа бүлэг одоо байгуулагдаад 3 дахь жилдээ болж байна. Тэгээ яг хуу ер нь цаашдаа 12 малчин яг малчны өрхтөө босдууд нь зүгээр юу болсоод байгаа. Одоо энэ дэр насны одоо тийм юу яадаг залуучууд тийм их одоо мал яадаг л бас босдгол болсоод байгаа л да. Тэгээд бэлчээрийг ашиглахын талд бол манайхан өөрсдөө нөгөө нэг бүгдээрээ үйлж хавржаа 3-4 нүгэд сэлгэж ашиглаж байгаа. Удирдал болгоно үүдэг гэсэн үг нэг гэсэн доо. За тэгээд хортон мэрэгчдийг бол манайхан үлийн цөмлөгч аппарат байгаа. Дээрээс нь одоо энэ төр засгаас өгдөг нэн хордуулсан будаа үүнийг бас манайхан их үр дүнтэй цацсан. Одоо өнөө жилийн хувьд бол та бүгд өөрсдөө үзсэн харсан бах огт нэгч үзэгдэхгүй гоёц. Тэгээ энэ хадлангийн талбайг 3 гэрээрээ нийлж одоо хөрөнгө оруулж хашаалсан байгаа. Энэ нийт талбай нь 40 гаруй га талбай байгаа. За тэгээд хойно дээрс хашаалсан байгаа бас манайхан. За дээрс хашаалснаар одоо ирээдүйд гарах үр ашиг нь гэвэл одоо тэнгэрийн муухайгаар болон цаг муудсан захтал одоо өвөл хаврын цаг хөндөрсөнд үлрэлт малаа оруулна гэсэн бодолтай байгаа. Мөн дээрэс нь хой талдаа бас нэг хаалга маалга юмнууд байгаа. Тэгээд ерөнхийдөө манай багийн иргэд мал ухаа уруутахад хойтлаас хаалга онгойлгоод оруулаад шуурга намтахаар авах боломжтой гэсэн зарлалтай байгаа. Манай энэ төжилийн агуулх бол бүлэг дундын хөрөнгөөр боссон бүлийн дундын хэрэглээний төжилийн агуулх байгаа. 25 оны төжилийн багтаамжтай. Бид нар 16 өөрх айлын нийлсэн 16,000 малын төжил бэлдэх болохоор маш их хэмжээний төжил авах шаардлага гардаг. Тэрийг
хана хадгалах уу сумаас зөөхөд бас хүндрэлтэй бас захварсан бүлийн учраас тэгэд энэ тэжээлийн агуулгыг бол энэ хавар дорж ашиглалтанд оруулсан байгаа. Манай баялаг ундраа бүлийнхэн болдол толтооны дагуу нэг хотог шинээр гаргасан үүнийг хөв цөөрөн болгож ашиглах зорилготой байгаа. А ингэснээрээ болохоор манай баялаг ундраа бүлийн яг ойрхон нутгалдаг 5 өрх айл болвол яг тэндээс хавар намрын үйлрэлт малаа усалж ундаалах боломжтой болж байгаа. Одоо дахиад нэг үлдсэн 6-7 өрх айл нь болохоор зэрэг энэ харамтай нөгөө нэг хашаалсан толготой хавчуугийн булгийн ихийг хашаалсан үүнээс манай үлдсэн өрхүүд буухчих боломжтой гэж бид үгэд хоорондоо ярилцаад ингээд нэг усцэг нэг булгийг хашаалсаа. Хүн болгоны хийх юмыг төрөөс юм уу эсвэл төсөлбөрөөс санхүүжүүлнэ гэвэл одоо эдийн засаг санхүүгийн хувьд бол хязгаартмэлх шүү дээ, тийм ээ. Өөрснийх нь хүчээр, өөрснийх нь бэлчээрийг сайжруулахын тулд бага хөрөнгөөр одоо маш олон зүйлүүдийг хийх ийм одоо зорилго байсан. Энэ одоо зорилгонда бол бас амжилттай үрж байгаа гэж бид үзэж байгаа. Уралдаанд 23 бүлгийн нийт 364 малчин өрх оролцож, 240 га бэлчээр чөлөөлж, 13 хутаг сэргээн засварлаж, 4 булгийн ихийг хашаалж, 1 хөв цөөрөм байгуулжээ.